Яа, бэлгүүр удаан хүлээсэн үү? Тэгэлгүй яа яач вэ? За, сарай сарай. Тэгэхээр энэ нөгөө миний яриад байдаг Дөлгөөнөө. Аа, тий. Дөлгөө, энэ Бэлгүү. Яа, за. Би найз хоорондоо сайхан танилцсан. Тий. Чамайг та байнга ярьдаг байхгүй. Дөлгөө, Дөлгөө. Гой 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 гой. Аа гой гой. За, энэ гоё манай лайв юм юм. Хоёулаа замдаа танилцдаг. Тэгээ танилцдаг. Гой. Үу анд. Ой. Мөрчөөд. За, өнөөрөө ч гоё орой явах чи. Хош анд чи тэгээ юу гэнэ багийн найз юм уу? Ань зүгээр нусан баг. А тийм үү. Манай сургуулийнх. Тэгээ энийг балаа юм одоо бид хоёрыг танилцуулдаг. Хоёр хоёр чи юм бэ? Энэ гоё ба тийм энэ газар. Гоё байгаас. Тайр өстө танилцаад биш. Би найз гоё. Одоо гурлаа юу вэ? Алдаг. Юу вэ? Модондоо явах гурлаа. Олж ир. Тэгээ гал мал юу яа? За хамт. Чи модонд явчих. Тэг. Чи модонд тийм биз дээ. Тэр энэ юм яриасаа. Ярих юм зөндөө байна штэ дөнгөж танилцсан гэл модондоо явчих. За миний хад ийшээ суу. За тийм ээ тийм миний хоёр найз юм яриа сууж байгаа. Найз нь явчихад ир за. За найз нь гоё. Энэ шорлогоо одоо болгоодох заа. Би найз шорлогон дуртай өстэй. Янз ш. Янз өстэй. Одоо өстэй боо гоё. Гоё нэ. Чи энд юу хийгээд байна? Вэ энэ шорлог хийгээд. А за. За танилцсан найзтай найз энэ сүйтэй цайтай. Яа. Цаг наашийн эрэгтэй найз нь талын Монгол энэ бүр цөөн авсан байхгүй. Борцтой сүйтэй. Чи энд юу хийгээд байна? Энэ шорлогоо хийдэггүй юм уу? Наад балаараа яах гэдэг юм бэ? Наа чи бараг шигтэй юм шатаад байгаа юм биш үү? Наадах юм болиж. За андаа ийшээс ойлрыг сайхан идэ. Хөөе тийм энэ шорлогоо яах юм? Нөө нохой хаана? Аймар гой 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 хээр байгаа юм шиг одоо ийм. Агаарттай гоё гоё шүү. Ичүүч шүү нэг ийм цэвэр агаат гоё. Хоёроо хоёроо хоёроо. Мажи яваад нөгөө нэг юугаа аваад ирлээ. ATV-нүүдээ аваад ирлээ. За явах уу тэгвэл? Явах уу? Үгүй явъя гэсэн харин наа чи юу юм бэ? Хоёрыг л авчирч чадлаа. Тэгэхээр юу яйдаггүй. Эхлээд Бэлгүүн хоёлоо яваад дараа нь Дөлгөөн хоёулаа яваад ингээд сойшлоо явчихдаггүй. Чи баг ингэ бодоод үзтээ хараа. Бэлгүүн Дөлгөө Дөлгөө Бэлгүүн гээд энэ хоёр нэр адилхан байгаач багийн ихээр нэг юм сондгой байгаа зү тийм байгаач. Тэгэхээр хоёулаа явчих тэр. Чи байж. За асаа. Хөөе. Хоёроо. За за нөхөө. Хөөе. Өө энэ нохой нь хүртэл дагаа явчихж байгаа юм уу? Чи ядаж үлджээч дээ. Энийг хоёр юм одоо танилцуулж өгсөн найзыгаа жигээд өөрсдөө хоёулахнаа байгаа юм шиг. Ямар мухай өвдгөн хүмүүс вэ нэр. Хөш юу хийж сууж байгаа юм бэ ганцаараа? Юу идэв? Яас зүгээр үү? Сэтгэл санаагаар унсан юм уу? Яасан? Аа найзгаа бас найз нь бас жоохон тоохгүй байна уу? <laughs> Яасан гомдсон юм уу? Угаасаа л тэгээд <laughs> За. Яасан дарж гэнэ үү? Өлсөж гэнэ үү? Дарж гэнэ үү? Өлсөж гэнэ үү? Өлсөж гэнэ. За. Харин найз бас тэгж байгаа. Түрүүний миний шорлогийг чинь нохой идсэн шүү дээ. Би идээгүй. Оо тэнд дээр шорлог хийгэлээ. <laughs> За яах вэ? За тэгвэл найз нь юу яаж аав? Энэ талын Монголын баяжтай цаг сайхан тэгээд өгье заяа. Сайхан цай уугаад нэг сайхан халуурчих юм найз. Дарж байгаа юм уу найз? Хоёулаа идэх юм уу? Тэгэл дээ хоёулаа идэл дээ найз. Нэр юм уу? <laughs> Тий яа тэгээ. За тэгэл дээ тий. Би та хоёрыг танилцуулж байгаа чинь тэгээ намайг тоохгүй хоёулаа та хоёр тэгэл байгаа шүү дээ. Нэг Тийм үү? За хоёулаа харъя анда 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 байж маань одоо анда. Би энийг өөрөө чанаад үдээ том болчихоо. Анда анда анда. Хөө Бэлгүүнээ. Дөлгөөнөө. Хүсэл мөрөөдлийн зүг бид хамт гисэн.